шууд яриа. За өнгөөлөгч миний хувьд за нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо 2025 оны 10 сарын 16-ны өдөр 25 дөрөв 123 дугаартай туулын хурдны зам төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхийг зөвшөөрсөн уг тогтоолыг за ил туул боловсролыг тогтоолгохоор захиргааны иргэн шүүхэд нэхэмжлэл гаргасан. За нэхэмжлэлийн дагуу захиргааны шүүхээс захиргааны хэрэг үүсэн шалгагдаж байгаа. За хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа явагдаж байгаа хугацаанд за мөн нэхэмжлэгч одоо миний зүгээс туулын хурдны зам төсөл хөтөлбөрийг одоо энэ хэдийгээр хэрэг шалгагдж байгаа ч гэсэн хэрэг шалгагдах ажиллагаанд бас үйл ажиллагаа явагдаад байгаа юм байна гэсэн одоо сошиал медиа тийм ээ баримтад тулгуурлаад за энэ төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх үйл ажиллагааг зөвшөөрсөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг актыг одоо төдөлзүүлж өгөөсэй гэсэн хүсэлтийн дагуу өнөөдөр шүүхээ урьдчилсан хэлэлцүүлэг явагдлаа. За урьдчилсан хэлэлцүүлгээр бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо итгэмжсэн төлөөлөгч оролцсон. За итгэсэн төлөөлөгч шүүх уралдаанд тайлбарлахдаа за энэхүү актыг хэрвээ төдөлзүүлвэл бас олон үр дагавартай өөрөөр хэлбэл одоо аудитын байгууллагаас гадна одоо үр дагаврууд их гарна. Өөрөөр хэлбэл энэ төсөл хөтөлбөрийг одоо зогсоовол гадаад байгууллагад одоо гэрээний дагуу төлөх төлбөр гэдэг энэ асуудлууд за олон улсын арбитрийн шүүхэд дуудагдах энэ асуудлууд яригдана. Үүнтэй холбоотой баримтуудаа шүүхэд гаргаж өгье, хугацаа өгөөч гэсний дагуу шүүхээс бас 7 хоногийн хугацаагаар одоо хойшлууллаа. За миний зүгээс бол за уг шийдвэрийг төдөлзүүлэхтэй холбоотой гаргасан хүсэлтэд дэмжиж оролцсон. За мөн тухайн өдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны тэмдэглэлийг бас нотлох баримтаар гаргуулахыг хүсэлт гаргалаа. За мөн уг хуралдаанд нийслэлийн засаг даргуулан тамгын газраас ямар төслийг яг тухайн үед одоо орж батлуулсан юм бэ, зөвшөөрүүлсэн юм бэ гэдэг тэр төслийг тухайн үеийнхэн байдлаар бас нотлох баримтаар хэрэгт гаргуулж өгч гэсэн хүсэлт гаргаж за уг хүсэлтийн маань бол шүүх хангасан. За шүүхээс 21-ний өдөр урьдчилсан хэлэлцүүлгийг дахин хийн. Үүнээсээ өмнө мөн энэ төсөл хөтөлбөртэй холбоотой тараасыг газар дээр нь яг туулын одоо гол аль хэсгээр тийм ээ газар байршлын хувьд энэ 56 зууны 44 га газар гэж байгаа байхгүй. Энэ ч бол маш том талбай. Яаж тараасан дайрч хамаарч байгаа гэдэг байдал дээр газар дээр нь шүүхээс үзлэг хийхээр боллоо. За тэгэхээр өнөөдөр энэ туулын хурдны зам төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлыг ерөнхий сайд зогсоосон ч гэсэн за саяхан сошиал медианд гарснаар засгийн газрын хяналтын газрын одоо албан тушаалтнууд явж шалгахад за үйл ажиллагаагаа явуулж ирсэн гэсэн байдлаар бас мэдээ бол олж харсан. Тэгэхээр миний зүгээс бол энэ шүүхийн шийдвэр шүүхээр асуудал шийдэгдэх жахад энэ туулын хурдны зам хөтөлбөр хэрэгжээд явбал нөгөө шүүхээр гаргуулж байгаа шийдвэр маань бас одоо утгаа алдна тийм ээ. Шүүхээс төсөл хөтөлбөрийг одоо хэрэгжүүлсэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэр хууль бус байсан байна гэсэн шийдвэр гаргахад хэрвээ энэ засаг даргаас одоо ингээд дур мэдээд төслөө ерөнхий сайд зогсоочод байхад хөрвүүлжлүүлж байгаа тохиолдолд бол энэ шийдвэрийн нөгөө нэг биелэлтийн байдал бас алдагдах учраас шүүхийн шийдвэр гартал төдөлзүүлж өгөөч. За энэ цаашдаа ямар хууль зүйн ач холбогдолтой юм гэхээр төдөлзүүлсэн шүүхийн шийдвэр гарсан тохиолдолд за шүүгчийн захирамж шүүхийн тогтоолыг биелүүлэхийг бол шүүхийн шийдвэр биелүүлэх ерөнхий газар хариуцж ажилладаг. Тэгэхээр тухайн газар төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа талбай дээр очиж шүүхийн шийдвэр биелүүлэх газараас бол хэрвээ захирамж гарвал бит хүмжлэх за үйл ажиллагааг зогсоохын ажиллагаанууд явагдах юм одоо үр дүнтэй ийм ажил юм аа. Тэгэхээр таны ярианаас ойлгож байгаа нь бол хоёр төрлийн шүүхийн асуудал явж байна гэж ойлгож болох уу? Төтгөлзүүлэх нэг байгаа юм байна. Өөр шүүхтэр туулын хурдны замтай шүүхтэр асуудал байгаа юу? Энэ зүгээр угаасаа захиргааны актын хүчингү болгох тийм ээ ил туул боловсролыг тогтоолох асуудал бол захиргааны шүүхээр шийдэгдэх асуудал. Захиргааны анхан шатны шүүхтэр хэрэг үүсээд хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа хийгдэж байгаа. За энэ хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад нэхэмжлэгч миний зүгээс энэ шийдвэрийн биелэлтийг одоо төдөлзүүлж өгөөс гэсэн хүсэлтийг гаргасан. Өөрөөр хэлбэл энэ захиргааны шүүхтэр явагдаж байгаа нэг ажиллагаа л гэж ойлгох. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад хийгдэж байгаа хүсэлт шийдвэрлэх ажиллагаа гэж ойлгож байна.
Тэгэхээр яг гоо таны хувьд ингээд нийгмийн хариуцлагын үүднээс иргэний хувьд нийт эрх ашгийг хамгаалах үүднээс мэрэгжлийнхаа дагуу шүүхт ингээд хандаад явж байна. Гэтэл туулын хуурдны замын ажил бол хийгдээд байгаа. Дээрэс нь засгийн газар энийг түр зогсоох шийдвэр гаргасан. Засгийн газрын тэр түр зогсоох шийдвэр одоо хаана хүрч биелэх ёстой вэ? Одоогоор бол биелэхгүй байна гэдг нь харагдаад байна шүү дээ, тий? За энэ дээр бол нийслэлийн засаг дарга болон тамгын газар бол одоо хуулийг зөрчиж үйл ажиллагаа явуулж байгаа. За засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн одоо 64 дугаар зүйлэнд мөрдөгдөх ёстой. Өөрөөр хэлбэл нийслэлийн засаг дарга буюу Улаанбаатарын захирагч, аймгийн засаг дарга нэрийг бол ерөнхий сайд тухайн хурлаас одоо нэр дэвшүүлсэнийг бол одоо баталж томилдог ийм. Өөрөөр хэлбэл ерөнхий сайдын өгсөн үүрэг даалгаврыг бол доод чатны албан тушаалтан буюу нийслэлийн засаг дарга биелүүлэх ёстой. Хэрвээ биелүүлээгүй бол ерөнхий сайд өөрөө энд огцруулах арга хэмжээ авах ёстой хуулийн дагуу. За засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 64 дугаар зүйлд энэ заалтууд бол тодорхой. Нийслэлийн засаг даргыг огцруулах 5 үндсэл бий. За нэгдүгээрт нь бол нийслэлийн засаг дарга гэмт хэрэг үлдэж энэ нь шүүхээр одоо тогтоогдсон бол шууд огцруулах үндсэл. Хоёрт хуулийг удаа дорож өртсөн, ноцтой жөрчсөн бол гэсэн заалт бий. За гуравдугаарт тухайн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргыг одоо үүргээ хангалтгүй биелүүлж ийнэ гэвэл санал оруулах юм ерөнхий сайдад. За ийм. За дөрөвдүгээрт нь засаг дарга өөрөө огцрох хүсэлтээ гаргасан бол тийм ээ ажлаа өгье гэдэг. За тавдугаарт нь болохоор хууль тогтоомжийг зөрчсөн ерөнхий сайдаас өгсөн үүрэг даалгаврыг хангалтгүй биелүүлсэн гэж ерөнхий сайд өөрөө үзсэн тохиолдолд шууд огцруулах юм хуулийн заалттай. Тэгэхээр ерөнхий сайдаас бол шийдвэр гарцсан одоо гэж ойлгож байгаа. Өөрөө ч энийг бол олон нийтийн сошиалоор засгийн газрын хуралдаан дээр илэрхийлсэн шүү дээ алах тогшоод. Тэгэхээр туулын хуурдны зам зогсох ёстой. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллага шалгаж шийдвэрлэж дуустал хурдны зам төсөлбөр ажлыг түр зогсоолоо гэсэн шийдвэр гарсан. Гэтэл энийг нийслэлийн засаг дарга доод ерөнхий сайдын доод чатны албан тушаалтан биелүүлэхгүй байгаа учраас ерөнхий сайд энд хуулинд заасан эрхийнхээ хүрээнд огцруулах бүрэн эрхтэй. Гэхдээ энийг хийхгүй байна өнөөдөр хүртэл. Одоо шийдвэрээ гаргахгүй байна гэсэн үг. Тэгэхээр одоо таны харж байгаагаар энэ таны гаргасан нэхэмжлэл шүүхийн процесс нь хэр хугацаа үргэлжлэх бол ягаад тэгэхээр нөгөө хоног өдөр алдахгүй л одоо хуурдны замын ажил яваад байгаа шүү дээ. Таны тооцоолоор хэр хугацаа орно шүүхэн дээр одоо хэр хурдтай шийдвэрлэж өгөх бол гэж бод. Шүүх ханган шатны шүүх 60 хоногийн дотор шийдвэрлэх ёстой. За хугацаа сунгасан тохиолдол 30-15 гээд хоногудаар одоо сунгана. За мэдээж хэргийн зохиогч хоёр тал нэхэмжлэгт хариуцагч нар давд заалт гомдол гарах учраас бол за миний төсөөллөөр бол мэдээж улсын дэд хүртэл явах зарга байж таараа хугацааны хувьд бол бас хэлж мэдэхгүй байна. Урт хугацаа байх боломжтой, магадлалтай. Тийм учраас энэ шүүхээр энэ хэрэг маргаан шийдвэрлэгдэл хугацаа их зарцуулагддаг учраас одоо өнөөдрийн энэ шүүхээр шийдвэрлэгдэх эцсийн шийд гарах хүртэлх хугацаанд туулын хуурдны зам төсөлбөрийг одоо хэрэгжүүлэх зөвшөөрсөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг төдөлзүүлээч актыг энэ төсөлбөр одоо өөрөөр хэлбэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ туулын хуурдны зам төсөлбөрийг одоо хэрэгжүүлэх зөвшөөрсөн актыг төдөлзүүлчвэл ерөөсөө энэ төсөл хөтөлбөр зогсох байхгүй юу. Тийм учраас энэ хугацаа алдах учраас энэ ажиллагааны дундуур энэ актын биелэлтийг төвдүүлжүүлэх хүсэлтийг нэхэмжлэгч болон өмгөөлөгчийн зүгээс гаргаад байгаа. Энэ нөр ийм хууль зан ачаал бүтэлтэй юм. За болчихно. болчлоо. Тэгээд